За, ингээд Хайнань аялсан аяллынхаа талаар влог хий. За, манай хүн хоёр гэр бүлийн бас найзуудаараа Хонгороо Дугар гээд дөрвүүлээ. Хайнань улсыг 2025 оны 1 сарын 6-нд зорьсон. За, бид тэр ингээд Хайнанаар аялахдаа хоёр дамжин нислэгтэй Хөх хот, Санья, Хайку гээд хотуудаар аялсан байгаа. За, ингээд энэ Хайнаны шилэн гүүрэн дээгүүр явсан бичлэг энэ. За, ингээд далай тэр чигтээ харуулсан бичлэг байна. За, бид нар ингээд гүүрнээс буухдаа энэ юугаар автобусаар зорчдог юм билээ. Автобусаар дээшээ өгсөөд дараа нь автобусаараа буудаг. За, ингээд автобусаар зөрж явах хоорондоо хүмүүсийг цочоож байлгадаг. Тийм одоо хөгжилтэй тийм тоглоом маяг юм хийдэг юм билээ хүмүүс. За, ингээд нэлээ урт замыг туулдаг юм билээ доошогоо буухдаа. За, Хайнанаар болохоор юм 7 өдөр 8 шөнийн аялалд явсан. За, энэ болохоор Атлантис ороод доор нь орохынхоо өмнө ийм загасны үзсэн байгаа буудал. За, ингээд далайн эргээр хоёр залуугаа дагаад явсан даа. За, тэгээд хөтөлбөрт маань болохоор энэ нисдэг тэрэг байсан. Гэхдээ энэ бол хурдан болоод өнгөрдөг юм лээ. Маш хурдан бичлэг хийж авахгүй бол тэгэл нүд өрмөхийн зуур буучдаг. Гэхдээ үнэхээр сонирхолтой байсан. За, ингээ манай хүн араас миний бичлэгийг хийгээд миний өөр юм хийсэн бичлэг уг нь байгаа. Энэ бичлэг нь илүү гоё санагдаад оруулчлаа. За, ингээ хажуудаас хамт аяллаар хамт явсан залуу бичлэг хийгээ явж байна. За, тэгээ хөтөлбөрт маань бас ингээд усан дээгүүр төлбөр байдаг юм билээ. Ёстой аймар байх гэх юм уу, баярлах гэх юм уу, энэ зэрэгцээд яаж яхад нэг хүн хүнийг намайг айлгаад тавина гэж барьж байгаа тавина гэж айлгаад би тэр хоёр гарнаас нь тасалж зурцсан. Тэгээ ноцолдсоор байгаа бол босолтой гоё мэдрэмж биш. Айдастайсан хөлөө тавих зүгээр юм тавиур дээр л хөлөө тавьчихдаг юм билээ. Тэрнээс биш юм тогтоодог одоо юм бэхэлдэг юм байгаагүй. Тэгээ дээр бол манай хүн суугаагүй, жинээ хүрээгүй. Би ингээд суусан. Нэлээн л экстрим зоригтой үйлдэл хийсэн л та. 1 сарын 6-нд явхад аймар халуун бол байгаагүй. Тэгэхдээ За, дараа нь болохоор нөгөө сармагчингийн арал руу явсан бид нар. За, сармагчингууд бол ёстой сахилгагүй. Гар мартаа хамаагүй юм барьж авч болдоггүй юм билээ. Тэгээ барьсан юм хараад булааж авдаг. Эсвэл хэт тод өнгийн бас хувцас өмсч болдоггүй, ягаан өнгийн хувцас өмсч болдоггүй гэсэн байх. Тэгэнгүүт шууд ирээд нь алдчихдаг гэсэн. Тийм хэт тод өнгийн битгий өмсөөрэй гээд ингээ манай хоёр гайд маань урд бид нарыг ингээ аваа явсан бичлэг байна. Нэлээн хүнтэй шүү энэ нэг сард аялахад. За, дараа нь бороонд бид нар ингээд усан онгоцон дээр Монгол дуугаа тавиад. Гуйнуур ингээд далай харсан миний бичлэг явж байна. За ингээд орооны үйл ажиллагаа эхэлсэн. Ороонд бид нар бас залуу хүмүүс яаж зүгээр ах вэ? Бааранд орцгоосон. Энэ баар нь бол аян бол ёстой гоё. Манай монголчууд явсан бүх аялагчд маань бөөнөөрөө ер нь дандаа залуучууд байсан, гэр бүлээр бөөнөөрөө ийш ороод гоё ороог өнгөрөөсөн. За манай группийнхан бол ёстой гоё сайхан хүмүүс байсан. За ингээд аяллынхаа турш авахулсан зургуудаа хавсаргаад оруулъя. Яг 4 жилийн 1 сард нөхөртэйгөө анх удаа гадагшаагаа ингэж аялсан байна. За ингээд аялал залуу байгаа дээр ерөн аялал зугаалах их явж газар их үзэж явах хэрэгтэй юм лээ. За ингээд бид хоёрын ерөн бол төлөвлөж байгаа юм жилдээ биш юм гэхэд 2 жилдээ ч юм уу гадагшаагаа мөн дотоодороо ингээ аялах хүсэлтэй. За ингээ сайхан зуны нараа бие шарцсан бид чинь. За ингээд найзуудаараа зураг авахулсан. Ёо, ямар ч романтик юм бэ. Ингээд ёстой гоё аялал байсан. Өрхөх хотоос зориод хоёулаа юм шампанс юу дарс аваад. За ингээд дараагийн аяллаар уулзацгаая.